Сайн байцгаана хүүхдүүд ээ. За манай өнөөдрийн шидэт харандаа нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Ингээд эхний хүүхдэд танилцуулъя. Нэр хэн билээ? Сондор. Сондор. Аль сургуулийн аль ангийн? Ямар ангийнх вэ? Нэг бэ. Янзын лам багштай. Аа, сургууль нь ямар сургууль вэ? Гёто сургууль. Гёто сургуулийн Ийм бэ. нэгийн Б ангийн хэн багштай гинэ? Янзын лам. Янжин сан багштай Сондор орж иржээ. Нэг ангийнх нь тийм ээ? Тий. За нэрээ хэлээ явчих. Дараагийн хүүхэд нь нэр хэн билээ? Бэлгүүн төв. Бэлгүүн төгс орж иржээ. Нэгдүгээр ангийнх нь тийм ээ? Том болсон. Дараагийн хүүхэд Анира. Анира орж иржээ. Дараагийн хүүхэд Хан сүл. Хан сүлд. Дараагийн хүүхэд Их хондрог. Эх кундраг. Дараагийн хүүхэд Чингүн. Чингүн 6 хүүхэд орж ирсэн. Би одоо За манай хүүхдүүдийн хүсэлтээр нэг анти анти юм уу юу юм бэ антан баха. Тэгээ тэр юугаа зуръя. Та нар эхнээсээ аваад байна штэ. Энэ Юунаас эхэлж байгаа? юу? Багшигаа хараад Самбадо. тэгээ явчих шүү дээ. За энэ пластмассууд суглаад эхлээд нэг хөөрхөн ийм юу зурчих. Одоо зүүт юм уу юу юм энэ одоо? Охтууд нэг толгой дээр нэг ийм тууц зүүдэг дээ. Зүтэг. Энэ бол амархан тийм ээ. Энийг бол жижигээр зурчих шүү дээ. За яг ийш хинэ цаасныхаа энэ талд. За тэгээ та нарын захиалсан тэр дүр чинь одоо ингээ гараад ирнэ. Өө ингээд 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 ингээд. Ингэж яваад, ингэж яваад, ингэж орчих. Гой зурсан шүү. Аа. 100 дугуй, дугуй зурж болно. Дов дугуй зурж болно тийм ээ. 100 дугуй зурж болно. Дүү дүү. За манай хүүхдүүд энэ амтныг ерөөсөө энийн зурхтал ер нь баг мэдж байгаа юм дөө. Ингэж нэг хоёр зураас зураад ингэж нэг хоёр зураас зураад Толгой хийж. тэгээ эн чинь нэг ийм Толгой хийж. ийм дүрстэй. Баг энийн зурхад баг мэдэн шүү. Тэгээ энэ дээр нэг ийм бөөрөнх хитэ. Энэ дээрээ бас нэг бөөрөнх хитэ. Оо энэ ямар амтан блэ? Карами. А? Карами. Карами. Өө хөөрхөн өөрхөн караминууд гараад эхэллээ шүү. Ястай гоё. Эргүүлээ жаахан томцгоч болно шүү дээ. Одоо мантахаа. Би карами нэг удаа зурж ирсэн. Зурж ирсэн үү? Тий. Айр гоё. Энэ хүүхэд болгон карами карами гэдэг шүү. Энэ гоё кино юм шиг. Би карами Багш нь бол одоо үзсэн. Ийм нэг төрс сурч. Оо энийгээ тойруулаад одоо яах вэ? Оо нүүрнийх нь хэлбэрийг ингээ гаргаад ирэх нь шүү дээ. Эндээс нүүрнийх нь хэлбэрийг ингээ гаргаад ирэх нь шүү дээ. Оо. За нүүр нь гараад ирлээ. Одоо нүдийн хөгжилтэй хийчихэл болнаа. Нүд хийхэд их амархан. Ерөөсөө ингээ хоёр шалуун дараас татчих. Зурчихлаа. Тэгээд энийг яг уу ингээд ингээ холбочих. Ингээд. Нүд нь ямар өнгөтэй байдгийг хар байсан баха. Дунд нэг цагаан хийх үү? Ия. Ия. Гэрлийнхэн цагааныг хийчихье. Оо, нүд бол дотор гараад ирж байна. Хамар гэдэг нэг ийм жижигхэн зовон дугуй юм гараад ирж байна. Тэгээ эн чинь бас ам жижигтэй юм бэлээ. Ам нь ерөөсөө нэг ийм Ам нь багцдаггүй. зураас хийчихдэг л. Жимийцсэн байхгүй. Тэгэд. За энэ их сонин шүү. Зураас. Эндээс ийм ийм яваад байгаа. Ингэсэн. Тэгээ энэ дээр бас ийм бүрэг хитэ байна. Нэ ажиллагч явдсан шиг. Доошоо нэг ийм хэлбэр гарч ирээд байгаа юм. Тэгснээ энд нэг ийм хоёр зураас, энд нэг хоёр зураас. Тэгээ энэ гарна гэж нэг ийм бөөрөнх юм байгаа юм. Тэгээ юу голдуу барьд юм те энэ. Хөлн гэж нэг ийм цууган дугуй байгаа юм. Тэгээ энийг холбочихж байгаа юм. Нүдний шишиг юм ингэж холбож байгаа юм. Тэгээ палаж нь болохоор энэгээр яг уу ийм цацагтай байгаад байгаа юм. Ингээд дуусчих юм. Энэ туулзан дээр нэг ийм зураас байгаа юм. За ингээд нөгөө кроми гэдэг юу ч юм ингээ гараад ирлээ лээ. Хацрын хөөрхөн ягаанаар хийчихнэ гэдэг. За энийхээ өнгийг сонгох гэж одоо ажиллагаар юм шүү дээ. Өнгө нь ямар өнгө нэ? Энийг нэг тавиад үзвэл одоо хүндэтж байна уу? За энэ өнгө юм аа. За та нарт ийм үзмэн дүүх ягаан өнгө байгаа. Оо ингээл сайхан чигдэх яг уу. Бодоо явчих шүү дээ. Та нар ингээ хоёр талдаа нэг нь нарийн, нэг нь биерэн хэлбэртэй гоц фломастер чи. Тэрнийх нь биерэн хэлбэртэйгээр нь яг уу. Зөөлхөн дараад ингээ бодчихэр. Чигд. Ингэж боддгийг бодох та. За чихвэл гараад ирсэн. Тууцыг ямар хэлбэртэй их вэ их чинь. Тод ягаанаар бодно. Тууцаа хийчих шүү дээ. Энэ ягаанаар. Нөгөөх нь үзүмийн ягаан тийм ээ. Ийм өнгөтэй ашигласан. Энэ чи эсрэг дөрөв хаа. Зан ааш нь ямар хөө юу байдаг юм те би багш нь сайн мэдэхгүй энийг одоо. Та нар л их сайн мэдээд байгаа юм да. Тэгээ энийг зуръя гэж захиалаад байгаа юм. Манай зээ хөлтөр энийг зураарай гэдэг байгаа шүү дээ. За хэдүүлээ энийг яах вэ? Будангаа яадаг үлээ? Дугаан дуулна. Шүлгэн уншина. За хамраа нэг хөөрхөнгөөр хийчихэд хамар нь улбар шар хийчих. Аман дотроо нэг улаан хийчих. Тийм ээ. Тодроод өгөөч. За гацрын яах вэ? Энэ үгэнд нь ингээд өгөөч. Энэ ийм хацар байгаа хоо. За ингээд нүүр нь гараад ирж байгаа. Тэгээд цаашаа энийг одоо ингээд энэ нүүрийн цагаанаар үлдэв. За хүүхдүүд ихээ дуу шүлгийг сонсонгоо сайхан бодсон шүү дээ. Сондор шүлэгтэй ирсэн үү? Дуутай ирсэн үү? Дуу шүлэг хоёрын аль нь тийм ирсэн? Их л. А? Их л. Шүлэг үү? Их л. За. Шүлэг. Уншиж. Дөрөв мөр. Тий сууж байгаа л уншиж. Их л энэ цагаан илэг дөгөс цагаан илэг. Энэ цагаан илэг дөгөс цагаан илэг түргэн түргэн илэг түргэлтэр түргэн тод илэг бэлэг тэмдэрлэлтэй үг бэлэн цэцэг илэг шандар цус цудгүй илэг шахалт гахтал илэг дайман сайхан илэг дандаа зөв илэг инээс зүйлээ хэлэг хэлэж өвсөртөл хэлэг сайхан сайхан үгсийг санан санан илэг сэтгэлээ сорж илэг сэтгүүгээ хөгжүүлээ уран Үсээ сангаа баялгажуулж хэлье. Үндэсний бахархаараа соёлоороо бахархаж хэлье. Үнэхээр багтан багтан хэлье. Үеийн үед аялгаухан хэлье. Юу? Төгдрөлгүй түргэн сайхан уншчихлаа шүү. Сондорт баярлалаа. Бэлгүүн төгс юу тэрсэн? Шүлэг. Шүлэг авчиж. Нарийн гоё харандаа нандин сайхан дэвтэр хичээлийн чухал хэрэгсэл хичээд бидэнд тусдаа хажиж юм зуух юм бол харандаа минь харандаа ч уугарна дэндүү гамгүй байвал дэвтэр минь муухай болно харандаа дэвтэр байхгүй бол хаана юугаар бичих вэ хичээл номоо хийхгүй бол хичээл зонд сурахгүй. Харандаагаа сайхан магтан дууссан сайхан шүлэг шүү. Бэлгүүн төгсдөө баярлалаа. Анира шүлэгтэй юу дуутай? Шүлэг. За шүлэг авчиж. Монгол тэл ээжийн оошин шинэхэн дэл эсэрхэн хөнгөн хөөрхөлдөл Тоног хэмжээр нохирсон дээр товч шилбэн зогсон дээр тоо шорон дээр хөрмөнгүй дээр тос өөхөн дээр шүрэнгүй дээр хийсэн эдэн хэрэггүй байг хийсэн эдэн хиймэрлэг яваа гэж ачид ээж маань ерөөсөн дээр айлын их чим ялаасан дээр. Анираа баярлалаа. Хан сүлд юу тийс. За сайхан дуулчих. Наран сар хоёр сатан уулзаад ирвүү. Сурсан хэрэгэн бүтээгээд сүрсэн хэрэгэн гүлээд сайхан үлсийн төлөө самбай сороод ирвүү. За ёстой эртний гоё сайхан дуу байна да. Багш нэг юм санаанд орчлоо. Сансрын нисгэгчдийн уралдаанд ороод баяр эзэлж ирсэн шүү дээ. Гүрээр хичээ Жени Беко гэж хоёр хүний зураад орсон. Монгол хоёр хүний. Тэгсэн чи яг энэ дууг дуулуулсан шүү дээ надаар. Сансрын нисгэгч хаа сайн яваад ирвүү гэх тээ. Гоё дуу. Энэ контрах юу тийс? Ямар дуу? За эхэлж. Сайхан дуулдаг хүүхдүүд биш дээ. Танай ангийнхан чинь. Майхан дүүми Аа наад чи гоё. Автай адилхан миний жихэжтэй адилхан өөрхөн дүү минь ах хэжтэйгээ усны тусал шиг адилхан да. Аав ээжи Бусд нь дуулж болно шүү. Би ах ээжи хайртай дүү үе минь ач зэ үн мөнхийн алтан уян би Дүүгийн мөхөрдөн миний гар хөөцөлтөнгүй их миний хөл өвөгийн мэргэн Юу үдэд би бас тэрийг чи мэдчихсэн. Өвөөгийн хайртай ач эзээ усны тусал шиг адилхан даа гэдгийг багш санаад байна. За энэ контракта сайхан дуудууллаа. Баярлалаа. Чингүү юу тийсэн? ABC Аа тэрийг уншиж. A B C D E F G H I J K L M N O P Q R S T U V W X Y and Z. Now I know my ABCs. Next I want to sing with me. Энэ сайхан шүдгүй шүү. Дуу байна шүү. Танайх чинь ямар сургууль билээ? Гёте. Готя. Гёте. Аа ёо юм уу. Одоо чингүү чинь том болоод ямар мэргэжилт болох вэ? Чи том болоод залуу болно шүү дээ. Том уу өндөр. Гэхдээ ямар мэргэжил сонгох вэ? Цагдаа. Оо, сая шууд сонгочлоо шүү дээ. Цагдаа болно гэж. Энэ күнтрах ямар мэргэжилт болох вэ? Зураач. Зураач болно. Хаан сүлд ямар мэргэжилт болох вэ? Гас наагч. Гар сөнөөгч онцгой байдлын. Анираа ямар мэргэжилт болох вэ? Гоо сайхан. А? Гоо сайхан. Гоо сайхны мэргэжилтэй. Энэ зураг бас их хэрэгтэй. Бэлгүүн төгс ямар мэргэжилт болох вэ? Багш. Багш. Сондор ямар мэргэжилт? Багш. Ай, хоёр багш, нэг гоо сайхан. Онцгой байдал цагдаа. Энэ гудрагч юу гэлээ? Зураач. Ийм ангиас ийм олон сайхан гоё мэргэжилтэй хүүхдүүд гарах нэ. За одоо энэ өнгөө ер нь баг бид нэр их хөдөлмөр гарч байгаа будаа дуусчлаа шүү. Одоо энийг яах вэ? Би дөнгөж царайг юм бодчих. Царайг нь бодохгүй шүү дээ. Цагаанаар шүү дээ. Цагаан байдаг үдтэй. Одоо биеийн сайхан бодчиход тэгэл хацрын сайхан хийгээд гараад ирнэ. Хүүхдүүдээ найзуудаа хүсэл бодлоо би зурж байна. Зураас бүхэн минь амьлан баясаар зураг зураг сайхан даа. Хүүхэд бүхий аяастай хүслээ бид нар зурж чаднаа. Би чаднаа, чи чаднаа. За бүтээл төрөх агшин. Манай хүүхдүүд гайхалтай сайхан хичээнгүй сайхан зурсан. Манай нэгдүгээр ангийнхан бол одоо Зурах дүрс ашиглаад зураг зурах, хэлбэрээр зураг зурах тийм ээ. Хэлбэр дүрсийг харж байгаа зураг зурах. Ийм юу суралцж байна. Ингээд хүүхдүүдийнхээ бүтээлтэй танилцуулъя. Хамгийн эхний хүүхэд авьяаслаг зураач Сондрынхон бүтээлийг үзнэ. Сондөр амар гоё зурдаг. Зураач Сондор. За тэр камер руу харуулаарай. Маш гоё уран. Хөөхөн хөгжилтэй. Өөрийнхөө сонирхдаг одоо Google-ийн киноны дүрийг маш гоё ингэж уран тодоор гаргаж ирж ингэж зурсан. Толгой, биеийн харьцаа энэ маш гоё. Сайхан зураг зурсан Сондортой улам их амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Бэлгүүн төгсийнхэн зургийг үзье. Өө тэр. Жохон дэш өргөч. Маш гоё. Ерөөсөө энэ бол ерөөсөө тэр сонирхдаг амьтныхаа үйл явдалтай тэгээ өрнүүлээд сайхан бүтээл хийж бас болно тийм ээ. Комик зураг зурж болно. Сайхан зураг зурсан Бэлгүүн төгсдөө улам их амжилт хүсье. За дараагийн авьяаслаг зураач Анирагийн зургийг үзнэ. За Анирагийнх гоё. Жаахан дэш өгч Анира. Тэр толгой тэр дүүрслэл тэгээ хөөхөн лентэ наац гүйцэтгэл их сайтай. Ур чадвар их сайтай. Сайхан зураг зурдаг ийм зураач хөвгт байгаа. Анирадан амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Хан Сүлд. Тэр болж байна. Манай хөвгүүдийн сонирхдаг юм өөр л дөө. Гэхдээ яг хуу энэ нэрний үглээ сая батчихдаг юм. Асуулт. Үгүй энэ амьтны чинь нэрийг хийвдэг гэдэг. Карами. Карами. Карамигаас дахиад нэг үзүүлж. Тэр нинж ашиглаж юм болж байна. Их сайхан зураг төр зураг зурсан Хан Сүлдтэй улам их амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Инк Ундрага. Сайхан сайхан. Инк Ундрага чинь бас зураач болно гэж байгаа тийм ээ? Тий. Сайхан зураач болно. Сайн зураг. Зураг зурхын тулд биш үү? Улам зураалаа. Үргэлжил зурж. Тэгвэл улам мэрэгшээд идэг тийм ээ? Арга нь ерөөсөө байнга зурх уу? Сайн байна уу? Тэгвэл одоо улам сайжирна шүү дээ Хан Сүлдээ. Амжилт хүсье Инк Ундрагтаа. Дараагийн авьяаслаг зураач Чингүүн. Тэр Чингүүн бас мундаг зурж байгаа шүү энэ дүрийг. Чингүү энэ дүрийг мэдэх үү? Google-ийг нь үзсэн үү? Үзсэн. Тий. Энэ чинь энэ тэнд товтос тоглоом, моглоом гарцсан юм байл ш. Дүнзэг хүүхдийн кино үзэж байгаа. Үзэж байгаа юу? Тий. Дүнзэг. Одоо юу? Тий. Тэрийг чинь нэг зурнаа. За сайхан зураг зурсан Чингүүндээ улам их амжилт хүсье. Тэгээ та нар уу штэ анги их тусмаа улам ингээл хичээлээ сайжруулаад ном уншаал ингээ явчихдээ. Одоо хэдүүлээв штэ номын хуврыг хэлчихье. Ном уншаарай. Номын нөхөр болоорой. Улам л хүний ухаан задарч бүх юмдаа сайжирна тийм ээ. Юмны учрыг их сайн тайлдаг ном чинь бол тийм их хичээдтэй сайхан юм байна. Тэгээ бид нар бас номон бэлэг бэлдсэн. Багш нь та нарт одоо бэлгийг гардуулнаа. Энэ бэлгэн дотор нь шүү дээ. Ном байгаа. Тоглоом байгаа. Бас дээр нь чихэртэй. Энэ хөөрхөн ийм тоглоомыг та нарт шүү дээ. Гэр бүлээрээ пазл юм. Үгүй пазл биш. Нөгөө ингэж эвлүүлж олдог. Вагоноор ингэж явдаг. Энэ ийм шилдэг тоглоом. Брэнд тийм тоглоом. За энэ болохоор нөгөө би Монгол хүүхэд гээд энэ нөгөө шидэт хөнгө хэвлийн газраас бидэнд бэлгэлж ингэж байгаа. Би Монгол хүүхэд гэдэг номыг сайхан уншаарай. Өгөө чихэр бов компани ийм солонгос чихэртэй. Ингээд нэг дугтанд хийгээд энэ гурвыгаа энэ сайхан дугтанд хийгээд ингээд бэлгэлж байна. За ингээд цаваад багш нь бэлгийг гаргаж Чингүүнд амжилт хүсье. Улам сайн амжилт гаргаж суралцаарэ. Инк Ундрагтай сайн зураач болоорой. Хан Сүлдтэй амжилт хүсье. Хан Сүлд чи юу болно гэдэг? Гасраа. Гац өнөх онцгой байдаг. Эр зөргийн юу шүү дээ. За, Анирадан амжилт хүсье. Анира. Бэлгүүн төгсдөн амжилт хүсье. Сондорт амжилт хүсье. За ингээд өнөөдрийн хичээл үгээр дуусч байна. Дараа дахин уулзлаа. Баяртай. Баяр.